Хурал хоршооны тухай хуулийн шинчилсэн найруулгыг баталсан, уг хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолыг баталсан юм а. Тогтоолд сум хөгжүүлэх санг хоршоог дэмжих чиглэлээр өөрчлөх, зарим сангаас хоршоонд олгох санхүүжилтийг жил бүрийн улсын төсөвт тусгах, мөн хоршооны шинчилсэн бүртгэлийг хийх, хоршооны нэгтлэн бодох бүртгэл хууль эргэцүүлэн зохицуулалт орсон байна. Ийнхүү эдийн засгийн болоод эргэцүүлэн гол тохируулгыг хийсэн хоршооны тухай хууль тогтоолын төслийн талаар ажлын хэсэг өнөөдөр хэвлэлийнхэнд мэдээлэл өглөө. Энэ хуулиар хоршооны гишүүдийн оруулсанх өрөнгийг хоршооны нэр дээр нь одоо бас бүртгэж, ингэснээр хоршоо өөр юм гэсэн одоо хөрөнгөтэй болж, арилжааны банкнаас зээл авах үйл ажиллагааг одоо өргөжүүлэх юм одоо нөхцөл боломжийг нь хангаж өглөө гэж үзэж байна. Хоршооны эрсдлийн удирдлагыг бас шинэ одоо төвшөнд гаргахтай холбоотойгоор хоёр одоо чухал одоо заалтуудыг оруулж өгч байгаа. Нэгдүгээр хоршоо болдшгүй эрсдлийн одоо сантаа байх, хоршооны хөгжлийг одоо бас дэмжих сантаа одоо байхыг нь бол энэ одоо хуулиар бол зохицуулж өгсөн. Хоршоонд оруулсан өөрийнхөө хувь хөрөнгөөр одоо хоршооны гишүүн хариуцлага одоо хүлээдэг байх. Энэ бол тогтолцоог бол оруулж өгсөн. За энэ хүрээндээ бол хоршооны хөрөнгө гэдэг зүйлүүдийг за мөн дээрээс нь санхүүгийн бие даасан асуудлууд бол тусгайлан зааж өгсөн. За хуулийн хүрээнд нэг одоо тодорхой болгосон зүйл маань бол ер нь хоршоо маань бол өөрөө хөдлөх болон үйл хөдлөх хөрөнгө эзэмших энэ эрхийг нь зааж өгч. За түүгээрээ дамжуулж түүнийгээ барьцаалах болон санхүүгийн эдийн засгийн харилцаанд орох энэ одоо зохицуултыг нь бол наривчлан тусаж өгснөөрөө бол онцлогтой болж байгаа. Тэгэхээр цаашид бол хошоод бол илүү хөгжих твших эдийн засгийн илүү өргөн дэлгэр одоо харилцаанд орох магадгүй тодорхой өөрсдийнхөө өмч хөрөнгийг одоо банкнд барьцаалж зээл санхүүжилт авах, зээл хандив тусламж дэмжлэг авах энэ боломж болцсон бол одоо бий болж байгаа. Малчид, тарайланчид за хэсэг бүлэл одоо үйлдвэрт, үндэсний үйлдвэрт бүтээгдэхүүнээ ямар нэгэн дундын зуучлалгүйгээр одоо борлуулж ингэснээр одоо үндэсний үйлдвэрлэгчд маань хямд бүтээгдэхүүн худалдан авах, за малчид, тарайланчид маань одоо бүтээгдэхүүнээ үнэтэй зах зээлд борлуулах юм боломж орж байгаа. За сум хөгжүүлэх сангийн талаар 2019 он засгийн газрын тогтоол гарч улсын хэмжээний үзлэг зохион байгуулсан. За энэ хүрээндээ бол сум хөгжүүлэх санг бол одоо цаашдаа хоршоо хөгжүүлэх сан болох нь зүйтэй гэсэн ийм одоо ажлын хэсгийн дүгнэлт гарсан. Энэ дээр үндэслээд өнөөдөр хоршооныхоо хуулинд сум хөгжүүлэх санг бол одоо хоршоог дэмжих сан болгож өөрчлөн зохион байгуулахаар зохицуултууд орсон байгаа. Улс төр